Сайн байцгаана уу? Jama Miracle Group-ийн гахалтай хүчээр хэлэлцээд ирүүд байна. Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За, спонсор нь өнөөдөр Jama Sriracha-гийн цанцан талаарх мэдээллийг хүргэхэд бэлэн боллоо. За, Sriracha-гийн цанц өнөөдөр Солонгост 50,000 вонор борлуулагдаж байгаа. За, Эрдэнэ Соронзон хаш чулууг яг одоо мөрний харалта битүү ингэ шигтгэж өгсөн өрөө одоо энэ цамцны минь онцлог одоо орштой. За, эрэгтэй эмэгтэй хоёр төрөл байдгаас эмэгтэй хүний хувийн эрэгтэй хүнийг бодвол маш их хөрд юм байна л да. Тэгэхээр эмэгтэй хүний зориулттай сэрэсчгийн цамцан дээр Эрдэнэ Соронзон ачлаа шигтгэгдсэн байдаг. За, эрэгтэйд нь бол байхгүй байгаа. За, тэгээ Jama гэсэн логог шигтгэж өгсөн Sriracha-гийн цамц байгаамаа. Тэгээд Jama Korea компани маань network marketing-тэй компани те бүгд мэдэж байгаа. Өнөөдөр үнэр жаргалын Jama Miracle TV дээр оруулдаг бүх мэдээллүүд Jama Korea компанид үйлдвэрлэдэг бүтээгдэхүүнээ танилцуулга явагддаг. Тэгэхээр бидний өдөр тутамдаа ер нь те байнга хүний хэрэглээ болгон энэ компанид байгаа гэж ойлгоход болно. Тэр бүх хэрэглээгээ бид нэр Jama-гаас худалдаж аваад өөрийн болгоод өмсөөд зүвгээд өөрийгөө гой сайхан болгоод өөрийгөө те эдийн засгийн эрхчлөөнд төргөөд өөрийгөө эрүүл сайхан болгоод явж байхад аянда одоо бүх зүйл тэгээ дагаад орж ирдэг бизнес бол энэ бизнес байгаа. Тэгээд хэрэглээ дахин суралцаад явж чадах юм бол бид нэ тасар том боломж бол энэ бизнест би та хэрхэн суралцахаас, та хэрхэн хүлээж авч ойлгохоос бүх зүйл шалтгаална. Тэгээд Jama хийдэг бүхэн болгонд бас энэ Sriracha-гийн цамц маань тэ эргээд бид нар чинь маш олон хүмүүстэй уулзалт хийдэг. Эргээд апс хувцлалтыг биднээс бол шаарддаг те энэ бизнес маань өөрөө тийм болохоор те Jama-гийн лого те хувцаад өмсөд явж байхад бас бидний нэгэн нүүр царай юм уу да. Тэгэхээр Jama-гийн лого те Sriracha-гийн цамцаар Jama-гийн бүх захирлууд гангараасаа гэж хүсэж мөрөөдөж байна. Тэгээд энэ цамсныхаа талаарх товчхон мэдээллийг та бүхэнд хүргье. Тэгээд Эрдэнэ Соронзон хачуулгаар шигтгсэн гэдгийг хэлсэн. Тэгэхээр Эрдэнэ Соронзон хачуулга маань өөрөө хүний биеийн дэх цусны эргэлтийг дэмжиж өгдөг, тэ аура гэрлэн бүрхүүлийг маш сайн тэтгэж өгдөг чулуу байгаа. Тэгэхээр энэ чулуу маань одоо шигтгэж өгснөөрөө хоён маш их хөөрдөг хүмүүст одоо энэ чулуу байгаараа хуянгийн асуудлыг бол мартаж чадхад тустай гэж ойлгох хэрэгтэй. За, тэгээ фолли одоо даугаар тэгээ дааг ашиглаж хийгдсэн байгаа. За, энэ даа маань өөрөө огт өнг үнэр өнгөө алдахтаа бол баг, тэгээ өнг хувирахтаа бол баг. За, тэгээд Corespin орж өгснөөр баг зэргийн сонолттай. За, тэгээд мөн нилонждгүү, цахилгаанчдгүү байгаа. Одоо цахилгаан ямар нэгэн хувцсны цахилгаанчад төвхтэйдэг штэ. Тийм цахилгаанч гэсэн асуудал байхгүй. За, тэгээд зөөлхөн дав одоо дав шиг зөөлөн, хөвөн дав шиг. За, тэгээд индүүцэн тохиолдолд бол маш сайн одоо индүүдлэг бол авч чаддаг. За, Эрдэнэ Соронзон хачлуу орсноор яах нь вэ? Бидний энерги урсгалыг тэтгэж өгдгөрөө энэ даавын юм онцлог оршиж байгаа. Тэгээд энэ хувцс маань энэ Jama лого тэ эрэгтэй хувцсан дээр л ингэ шигтгэж өгсөн байна. За, бид нар одоо болж өгвөл гараараа угаахыг зөвлөж байгаа. Тэгээд одоо нөө дав цайруулагч тэгээ өнг нэмэгч бодис аль болох ашиглахгүй байвал зүгээр. Тэгээд мушгахтаа ер нь маш сайн тэ угааж байгаа шууд мушгалгүйгээр хатаас нь одоо маш сайн байгаа. Тэгээд индүүдхтэй бол 80-120 градусд индүүдхийг зөвлөж байна. Тэгээд болж өгвөл хөтө усанд угааж өгөөд те угаахтаа 30 градус орчмын халуун бүлээн усаар угааж өгвөл зүгээр. За,
Тэгээд дөрвөн дээр хилсэлчлэн ямар нэгэн химийн бодис ашиглалгүйгээр тэгэд цайруулагч ашиглалгүйгээр ажилда угаавал зүгээр байгаа. За тэгээд 10-аас илүү минутанд усанд байлгах шаардлагагүй. Тэ өнгө алдаа өнгө бас гарна гэж үздэг учраас 10-аас дээш минут усанд байлгах шаардлагагүй гэж зөвлөж байна. За тэгээд хатаахта сайн мөшгөлгүй хатаагаарэ гэж зөвлөсөн тэ. За тэгээд им хөрхөн одоо цагаан цамц байна. Тэгээд офис ажилтай хүм болгоны хэрэглээ бас гарцаагүй сирочкин цамц байдгаа. Тэр эмэгтэй эрэгтэй гэсэн хоёр одоо тэ өнгө байгаа, өнгө арс мариуд байна. За тэгээ эрэгтэй нь болохоор 95, 100, 105, 110. А эмэгтэй маань 90, 95, 100 гэсэн сайц байна. Тэгээд үүнийг манайхан харж байгаад өөрийнхөө хэмжээнд тохирсон захиалгаа хараад хийгээрэй. За энд мөрний хэмжээ, хүзүүний тойрог, цээсний хэмжээ бүгдийг нь оруулад ямарсан 995 гэдэг. За өнгөний хувьд те дээр хоёр өнгө байгаа. Цагаан цэн хэрэгсэн хоёр өнгө байна. Тэгээ хойд Gemma гэсэн лого орж өгсөн. Эмэгтэйгийн одоо яг энэ хэсэгт бол Эрдэнэ Соронзон хачлуу шигтгэж өгсөн байдаг. А эрэгтэй дээр бол ямар нэгэн шигтгэсэн зүйл огт байхгүй байгаа. За тэгэхээр Gemma Сирочкин цамсаа танилцуулгыг энэ хүрээд өндөрлөж байна. А маш гоё давуу материал, миний хувьд ч гэсэн өөрөө өмсдөг. Сонолттой, бие дэвтэйхэн, их таатай, надад бол маш их таалагддаг. Өнөр жаргалдч Gemma-гийн таалагддаг зүйлс гэж алгадаа. Тэгээд та бүхэн өмсөж үзээд, тэ өөрөө хэргэлж үзээд гайхалтай гэн мэднэ. Маш олон сирочкин цамцууд байдаг тий. Эдгээрийг бид нэр одоо юу гэдэг нь өмсөж үзснийхаа дараа энэ юм байна тий гэдгийг мэдэж авдаг. Тэгэхээр та хэрглэж үзээд ямар ч байсан материалын хувьд бол гайхалтай материалтай. Хоёун хордог хүмүүсийн хувьд ч гэсэн хоёнга мартаж чаддаг давуу талтай байгаа. Тэгэт бүх захирлууд нь бас Gemma-гийн сирочкин цамцаар гангараарэ гэж зөвлөе. Тэгээд таны ажилд баг хаан ч гэсэн хувь нэмэр болсон гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Та бүхэн амжилт хүсье.